Онц, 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 онц. Онц, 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 онц. Аа, сайн байна уу та? Сайхан аварж байна уу та? Сайхан. Та намайг таньж байна уу, би нэг а? Галтайгаа нөгөө. Оо, яг нөө баярлалаа, баярлалаа, таньж байгаа юм биш үү? А их чи би хоол хийгээд өгөх үү танад ороод нөө хийдгэрийн хоолныхоо материал. Би бол энд энэ хувийн үйлдвэр байхгүй юу? Аа. Тийм. Тэгэхээр хамаагүй хүн амьтан оруулж болдгоо. Болдгоо юм уу? Тийм. Би танд нэг ус өгч, та энийг барьж. Би танд нэг гоё ус өгнө. Эрч хүчний Аа, тийм. бэлтгэлэгч Глюкоз. Аа, мэдэж гин үү та? Тийм сууч. Аа, зөв би. Эрч хүчийг бэлтгэлэгч энергийн эрлэст глюкозтой ус. За, баярлалаа. Уугаарай. Гоё юм. За, уучлаарай. За, ажлын амжилт хүсье. Баярлалаа. За, баярлалаа. Онц, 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 онц. Эзнээ дуудчих. Онц, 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 онц. Аа, нэг хүн ирж байгаа шиг байна. Би нэг хоол хийдэг хүн явж байна. Тэ. Тэгээ танад ороод та жаа аюугаа онгойлгоч л да. Бид нар хоол хийлэхгүй. Гадаа нохойтой, би одоо нохойноос айж. Тийм үү, нохойноос айж байна. За, яах вэ? Онц, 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 онц. Оо, сайн байна уу эмээ? Аа, сайн уу. Сайн, сайхан зусч байна уу та? Сайхан зусч байна. Та хэд сайхан зусч байна уу? Сайхан, тавлаг сайхан байна уу? Сайхан байна. Би нөгөө хоол хийдэг хүн явж байна ингээд хоолныхоо юмыг аваад. За. Тэгээд танад ороод хэдүүл нэг ая хоол хийгээд идчих үү? За. Я өвгөнөөс асууад ирэв. Тэгэх үү? За. За. Юу хүн яасан? Аа, за. Ивээн тэтгэгч эмийн чанар инновацийг эрхэмлэгч Монфа. Омега 3 нь судасны хатуурлыг эмчилж, тархины цусан хангамжийг сэргээн, ой тогтоолт, мартаж санах өвчнөөс урьдчилан сэргийлдэг хамгийн сайн ханаагүй тосны хүчил юм. Иймд эмчилгээний өндөр тун агуулсан омега 3-ыг хэрэглэж байхыг зөвлөе. Эмчилгээний өндөр тунтай омега 3 бүх эмийн сангуудаар. Кормега. За, сайн байна уу? Сайн байна уу? Сайн явж ирүү. Сайхан, сайн. За, танилцсанаа. Ах. Намайг Гуанз гэдэг. Гуанз. За. Тэ. Гуан. Гуанз, Гуанз. Аа. Таны алдар хэн бэ? Өөгийнх нь алдар Шин дам. Шин дамб. Аа, зөв. За, эгчтэй танилцсанаа. Аа. За. Гуанз. Гуанз. Алтан цэцэг. Алтан цэцэг. Аа, за. За, та хоёр минь тэгээд тавлаг сайхан байна уу? Оо, сайхан ярих юм байна. Сайхан зун болж байна. Харин тийм ээ. Сайхан зун болж байна. Одоо энэ 6 сарын сүүлээр нэг жоохон хуртаал байх юм шиг. Тийм юм шиг байна. Энд нэг манай дүүгийнх байдгийн. Аа, за. Уг нь бид хоёр зун ирж энд одоо дүүд энд үргэл явах байна. Хоёр айл байгаа. Аа, энэ хашаанд уу? Тий. Аа, за. Тэгээд зун болохоор энэ хоёрхоо энд ирж аялаа тарвах шиг хичээлээсээ гараад энд зүрээд. А өвөл хүүтрээд зэрэг байранд орчдөг юм байна. Өө. Тий. Аа, хичээнд очиод очих. Хичээлд орчдөг тий, тарвах шиг. Тий, настай хүмүүс тий тэр нь тав тухтай л байдаг баг. Орж ерөөсөө тэгэхгүй одоо ерөөсөө бас хэцүү шүү дээ. Өвлийн цагт хүлээ төрж дүүсгэл ерөөсөө бас одоо настай ирэхээр чи тэрдээ бүгдээ тодорхой байдаг юм байна шүү дээ. Санаа болоод байгаа даа байхгүй юу? Тийм байх л та тий. Санаа чадал өрөхгүй болчихдог юм байна юу. Та хоёр тэгээд хичээлээсээ гараад хэзээ энэ зусландаа энэ хашаандаа ирэв? Энийг 7 хонож юм да. Оо за. Чимэс модоо услаад. Оо тэгэл явах уу. Тий. Гүзээ юу? Гүзээ хэлцгэнд харин үхрийнүүд байна, мойл байна. Харин тийм байна. Би сайн харин харж илаа. Гишүүгэн. Аа. Тэр байна. Гишүүн нэг нь байгаль дургудаг. Тий. Үхрийнүүд л маш их байгаа даа модноо. Аа. Овоо хөөрхөн юм хураагаад авчихна. Тий, намар хурааж аваа нийт хүүхдтэйгээ сайхан буцалгаж бариа хийж идэнэ. Өөрснийхөө. Барай идэх барайндаа хийгээд авчдаг тэгээд. Чинь л тий. Ус мусаа яаж услах уу? Зөөн хүүхдүүд пош дүүргээд өгч. Хүргэн хүүхдүүд зөөгдөг. Хүүхдүүд тал алхвас зөндөө. Оо тийм үү. Тийм. Та хоёр мэдээ одоо 30 хэдэн хүүхэдтэй? 12-оос 7 нь байгаа даа. Оо зайлвал. Ааха. Долоон бурхан шиг долоон хүүхэд байна. Болж штэ. Долоон бурхан одоо. Дүү нь гараа угаах гэж хичээд ажилдаа оръё доо. Хоол хийж өгнө хүрээд ирсэн. Ямар ч гараа угаад тий. Коридорт. Аа А гадаа юу? За одоо сур байгаа хөө. Ивент тэтгэгч эмийн чанар инновацийг эрхэмлэгч Момфа. Омега 3 нь судасны хатуурлыг эмчилж, тархины цусан хангамжийг сэргээн ой тогтоолд мартаж санах өвчнөөс урьдчилан сэргийлдэг хамгийн сайн ханаагүй тосны хүчил юм. Иймд эмчилгээний өндөр тун агуулсан омега 3-ыг хэрэглэж байхыг зөвлөе. Эмчилгээний өндөр түнтэй Омега 3 бүх эмийн сангуудаар. Кормега. За эгч минь. За. За ямар ч хоол хийж идэндээ хэдүүлээ. Тий тэгээд та энэ хутга мутга хэрэггүй. Би одоо өөрийн гэсэн хутгатай. Таны хутгийг шид түр тавьчих. Энэ хар даа би өөрийн гэсэн долоон нэр төрлийн юм. За. Депо гэ брендийн юм. Энэ төмс арилгана. За тийм. Хүнсний хайч байна. Заазуур нь байна. Хутга нь байна. За. Энэ хусуур нь. Тий хусуур халбагатай. За. Ийм пластмассан материал энэ. Гоё юм тий. Аа энэ тогоо могоог одоо ингээд юу яах зурхгүй шүү дээ. Ийм гоё материал юутай явж байгаа юм шүү дүү. За тэгээд та тийм ээ. Та одоо дүүдээ туслана гэж байгаа юм чинь энүүгээр арилгах юм уу? Энэ жижиг хутгаар арилгах юм уу? энүүгээр арилгая. Аа за болж байна тий. Депо брендийн за миний эгч. Аа. Ямар ажил хийж исэн юм бэ? Алтан цэцэгч. Тий. Аа тий. Аа модны үйлдвэрт дулааны модны үйлдвэрт ажиллаад тэгээд тэтгэврт Дулаан хаан гэдэг чинь Сэлэн Сэлэн аймгийн харьяа модны үйл том модны үйлдвэр байсан. За тэгээд бутарсан. Яагаад бутарч юу? Найдаггүй. Зах зээлийн үед үү? Тий, зах зээлийн үед байхгүй. Уул нууршаа бодсод гаргаад мундаг байсан юм оо. Усаар мод тээвэрлээд. Аа. Трактораар яга гуйлан уснаас гуйлан татаад эрхжүүлнэ. Хүүхнүүд нь нөгөө урагшаа мурагшаа явуулдаг юугаар гуйлан болгож гаргана. Бид нар саална, вагонд ачна. Тийм ажил хийдэг байлаа. Тэгээд тэтгэвртээ гарлаа да. Тэгэхэд одоо. За. Хэдэн жил ажиллав тэгээд? Би ч одоо 20 жил ажиллаад л нөгөө олон хүүхдтэйгээр бушуун гаргасан шүү дээ. Уул нь ажиллах байсан. 20 жил ажилласан гээд нэг зарлиг гарсан. тэрүүгээр гарсан. Оо тийм үү. Тий. 98 онд. Энэ алдарт эхий чинь хэдэн хүүхэдтэй? Тавтай авдаг байсан. Аа тавтай. Одоо нэг нь наймтай авдаг байсан. Одоо хамаагүй болсон байна. Дөрвтэй авч, зургаатай авч байна. Одоо өөр болсон байна. Аа. Би тэр үеэр тавтай наймтай авсан. Аа. Тэтгэвртээ гараад хүүхдүүдээ аваараад хот руу ирээд л 20 гаруй жил болчлоо. Хотод ирээд Манай хүүхдүүд өөрөө хотод байна. Том хүү маань хөдөө ажилтай. Атхан хүү маань Хан-Уул Сонгинохайрхан дүүргийн цагдаа хэлтэст байцаагч хийж байна. Хон охин талаас охин аптекэд ажиллаж байна. За. Цогоо харанд. Хаана? Цогоо харанд. Аа. Хотхонд. Аа. Ажиллаж байна. Хичнээн ач зээтэй болж байна. Бүр 30-д болцсон байна. Аа. Хүүхдүүдийн ач зээ нар бүгд зарим том болоод л тэгэл ач зээ 30 муч ачин цар 30 цар гэл явж өгч гин өө. Аа тэгэн штэ. Тий. Хүүгийн хүүгээс гарсныг ач гээл охины охиноос гарсныг зээ цэр гээл одоо ингээд зөөндөө явж байна. Одоо хэдэн үе 3 дахь 3 дахь ач 30 зээ 30 цар 4 5 үед явж байгаа юм уу? Тийм байна. Хүүгийн хүүхдээс гарсан чинь ач 30. Тэгэхээр чи та хоёр чинь өстө нөгөө үрээгээ танихгүй баян үрээ танихгүй өтгөн болж байгаа улсууд шүү дээ. Өтгөн болж байгаа. <laughs> Хоёулаа суугаад 60 жил болж байна. Яг одоо энэ 25 онд. 64 онд танилцаа 65 онд нэг гэрт орж байлаа Түнхэлд. Зөө. Түнхэл гэдэг газар манай аав тэрэг барьдаг байсан тэнд. Аа. Энэ хүн маань цэрэгт тэнд хаасан мэдэхгүй. Халагдаад эргэж очихдоо л танилцсан тэгээ. Түнхэл гэдэг чинь одоо энэ хойш юу? Аа, Мандлын цаах нь. Аа тий. Аа, хог Батсүмбэрийн цаа. Миний төрж өссөн газар зүү хараа, баруун хараа гэл манай аав чинь жолооч байсан болохоор тэгэл яваад идэг гэсэн дээр үе захир гадлын үеэр. Та дуртай газараа жолооч нар чинь явдаг юм байна. Тийм л. Тэгэл ачаал нүүлгээл бид нар чинь явж өгч штэ. 11 дүү өсгсөн хүн дээ. Өөрөө 12. Та юу? Оо та чинь бас олуулаа юм байна тий. Олуулаа ихэс. Одоо 8 хүүхэн нэг залуу үлдлээ 12-оос. Ээж маань бурхан болоо 5 жил болж бай саяхан. Ээжтэйгээ цуг хөтлөх аймаар юм байна. Оо саяхан гэхлээр бас өндөр нассан. Өндөр 90 хүрээд. Өө сайхан шүү дээ. Манай ээж мал дээр хөдөө Дундговь аймгийн Эрдэнэ сумын хүн. Аа ер нь нутаг нь. Нутаг нь. Тэгээ ер нь л тэгэл аавыг дагаал сэлэнгэ баруу хараа зүү хараа гэл багасаа гараал тэгэл нэг гэрт амьдарсан хоёртой 12 хүүхдийн ээж хоёр болоо. Аа маа ч одоо бас байхгүй аа хэдэн жил болж. Тэгээд сууж байдаг ингээд иймэрхүү маяг. За төмсөө угаана даа. За миний эгч төмсөө хайрлах уу. За та зүгээр ингээл сууж бай. За. Тий та би танд одоохон. Одоо ингээ өнөөдөр энэ ардаа лидер гэж цагаан будаагаар хоол хийж иднэ хэдүүлээ. За лидер. Тий энэ тийм ээ. Ширхэг бүрэн бүтэн шинэ ургацын нэг юм. За. Будаа байгаа. Агшил сайтай. Энийг та нэг та угааж. Гоё будаа ууц энэ хардаа. Тийм байна. Тий. Гоё будаа. Шилмэл сувд шиг. Тийм байна. Будаа угаац. Бүгдийг нь хийчих юм уу? А бүгдийг нь хийчих. Тий. Би төмсөө сонгино хайрлах. Цагаан будааны өлгийн нутаг Харбин мужийн хар хөрсөнд ургуулсан дээд сортын шинэ ургацын цагаан будаа. Later брэнд. Бүх юмны үнэ өсөж байна. Үнийн өсөлтийн эсрэг үндэсний үйлдвэрлэгч Багро брэнд зогсож байна. Категори бүртээ хамгийн доод үнийг тогтоолоо. Та харьцуулаад үзээрэй. Багро. Омега 3 нь судасны хатуурлыг эмчилж, тархины цусан хангамжийг сэргээн, ой тогтоолт, мартаж санах өвчнөөс урьдчилан сэргийлдэг хамгийн сайн ханаагүй тосны хүчил юм. Иймд эмчилгээний өндөр тун агуулсан омега 3-ыг хэрэглэж байхыг зөвлөе. Эмчилгээний өндөр түнтэй омега 3 бүх эмийн сангуудаар. Кормега. Бүх юмны үнэ өсөж байна. Үнийн өсөлтийн эсрэг үндэсний үйлдвэрлэгч Багро брэнд зогсож байна. Категори бүртээ хамгийн доод үнийг тогтоолоо. Та харьцуулаад үзээрэй. Багро. И энэ тос нэлээд халчиж. За. Та бас нэг жаахан таяг маяг тулаад хөл мөл жаахан өвддгөө. Тий, хөл өвдөнө штэ. Өө за. Хөлөө өвдөнө. Таягтай. Яг ямар ажил хийж яв та? Саалагч хийж байсан модны яруу. Вогоо ачнаа модын саална уснаас гарнаа тоог нь тавина. За. Гинжээр ингэж гэдэг нь юу гэсэн үг вэ? Уснаас 4 м 6 метрээ гаргаж гинжээр автоматар гаргадаг. Оо за. Тэгээд тэр чинь өнхөрүүлдэг машинист байгаа. Тэрийг өнгөрөөгөө тоо тавина. Тэгээд ийм шиг хаяад вогоонд ачна. Оо за. Тийм ажил хийдэг байлаа. Вогоонд ачаа тэгээд хаашаа явах уу тэр мод? Өрмөн рүү явна, Хятад руу банзууданд явна. Тэр Оо тийм үү. Шүдэн зүүн үйлдвэрт, Сэлэнгийн шүдэн зүүн үйлдвэрт явна. Энэ гэртээ хэдүүлээ та хоёр хоёулаа байд юм уу? Одоо хоёулахнаа байгаа өвгөн бид тэр хүүхдүүд бүгдөө тусдаагаараа явцсан. Ааха. Тэр хагас бүтэн сайн нар амралтын өдрөөр л ирцгэн хүүхдүүд. Ааха. Ирцгэн дээ. Тэтгэвэр тэтгэмж одоо хэр авч гин амьдралд хүрж гин үү болж гин үү? Аа бид хоёрт бол болно хүрээд байгаа. Аа. Хажуугаар нь бас хүүхдүүд өгнө. Тэ. Хүүхдүүдийн дэмжлэг хүүхдийнхаа дэмжлэг тэг болж байгаа бид хоёр. Болж л байна уу? Болж л байгаа нэг хайхтай. Харин тийм ээ одоо зарим хүмүүс чинь тэгэл хэцүү. Болж байгаа, болж Төр засаг юм өгөхгүй байна, тэгэхгүй байна, ингэхгүй байна гээл. Зарим нь тэгээд хэтэрхий бэлэн сэтгэлгээ байх. Аа, тэгэхгүй ээ хүүхдүүд. Тэтгэвэр аваад хоёулаа тэгээд. За миний эгч. За. Надад ийм нэг ийм гурван төрлийн ус байна. Эрч хүчийг бэлэглэгч энергийн эрдэст глюкозтой ус гэж. Энэ гурван янз байгаа. За та харж бай. Энэ яадаг юм бэ гэхлээр одоо хүний биений алдагдсан шингэнийг хурдан хугацаанд нөхдөг. Энэ цэнхэр нь болохоор энгийн. За та алийг нь уух вэ? Энэ улаан нь болохоор одоо нэг жоохон нөгөө хоолны шингэцийг сайжруулна. Одоо архи уусан үед одоо тэр архины нөгөө гадагшлах процессыг түргэсгэж өгдөг. Энэ нь болохоор спортынхан одоо хөлс хүч их гаргадаг, тийм ээ. Тийм хүмүүс уухад их тохиромжтой. Та алийг нь уумаар байна? Та сонголтоо хийлээ. Энгийнх нь энэ үү? Оо, энгийнх нь энэ цэнхэр шүү дээ. За энийг ихчтэй. Наадах чинь их гоё. За. Тий. Ийм ус байгаа юм шүү наадах чинь. Баярлалаа. Тий. Ямар нэгэн будагч бодис ороогүй. Тийм байна. Тий. Хийжүүлэгч бодис ороогүй ийм. За. Эрч хүчийг бэлэглэгч одоо хүний биений 70% нь одоо ус гэдэг үсттэй. Тий, тийм болохоор шингэн нөхч өгдөг гэдгээр ийм онцлогтой. За. Тийм байхгүй. За миний эгч та тэгээд тоо буцалгаар нь тий буцалгаар нь тий будаагаа одоо би ахтай нэг жах уулзах юм. Тий. За. За. Омега 3 нь судасны хатуурлыг эмчилж, тархины цусан хангамжийг сэргээн, ой тогтоолд, мартаж санах өвчнөөс урьдчилан сэргийлдэг хамгийн сайн ханаагүй тосны хүчил юм. Иймд эмчилгээний өндөр тун агуулсан омега 3-ыг хэрэглэж байхыг зөвлөе. Эмчилгээний өндөр түнтэй омега 3 бүх эмийн сангуудаар. Кормега. Дэлхийн номер 1 түргэн эсгэгч Angel Brand 155 улсад албан ёсны эвтэйгээр худалдан борлуулагддгийн нэг Монгол ус юм. Хүйтэн усаар зуурч түргэн хугацаанд хөөлгөнө. Чанараар танигдаж түмэнд хүрсэн Angel эсгэгч. Бүх юмны үнэ өсөж байна. Үнийн өсөлтийн эсрэг үндэсний үйлдвэрлэгч Багро брэнд зогсож байна. Категори бүртээ хамгийн доод үнийг тогтоолоо. Та харьцуулаад үзээрэй. Багро. Та нас өдөр одоо хэд зооглож байна? Охин 85 нас одоо 8 сарын 15-нд. Пөөх. 85. Сайхан насаа. А 85 хүрэх нь ш 8 сараа. тий Одоо 8 сарын 15-нд. Та тэгээд төрсөн өдрөө мэддэг юм уу? Төрсөн өдрөө би одоо сайн мэдэхгүй яг зүгээр нэг 8 сар дотор төрхөн төрсөн гэж аав ээж хэлсэн. Аа байхгүй ээж маань хэлсэн. <laughs> Та хаа төрсөн хүн бэ? Аль нутгийн? Хүсгэл аймгийн Цэцэрлэг сум. Өө за. Төрсөх газар маа тэр. Төрөөд нэг 16 нас хүртээ тэр нутагтаа байгаа тэгэл. Тэгээд 16-аас хойш тэгээд шал чиглэцэн шүү дээ ерөөсөө. Наашаа. Тий. Өө зөв. За наашаа яав тэгээд сургууль соёл цэрэг татлага матлага гээл амьдрал ахуй хөөгөөл наашаа явбуу та. Өө тэгээд цэрэгтэл ерөөсөө. За. 20 нас хүрээл тэгэл цэрэгт. Та хэдэн жилийн цэргийн алба хаав? 3 жилийн. Өө за. 1961 оноос цэрэг. Өө хаан цэргийн алба хаав та? нөгөө Түнхэл тосгон гэж байна шүү дээ. Аа. Одоо эндээс 100 км. Тэнд. Тэгж явж байхад одоо манай эгчтэй учирсан уу? Цэрэгт 3 жил болчиход халагдаад би одоо Эрдэнэ тосгоны үйлдвэр гэж байна шүү дээ. За. Энд энэ чинь 2 дугаар завод гэж байсан. Тэгээд энд ажиллаж байгаад халагдчихаад тэгээд ажилласан Түнхэл рүү нэг хэдэн хүн явуул галын төлөө вагонд ачиж ирэх юм байна. За. Тэр лүү чи би яваад ирье гээд гуйсан чинь явууллаа шүү. Энд ирж ажиллаж байгаад эргээд очсон чинь шал танихгүй нэг шар охин. Арай бүжиг рүү орж ирж шүү. Хараад байсан. За бүжгэнд. Тий, бүжгэнд орж ирж байна. Хараад байсан Түнхэлд байгаагүй охин байна. За. Тэгэхээр нь жаахан эргүүсэх баяг болж байгаа тэгээд дасгаад авсан да. <laughs> Яг нийлээгүй л дээ бид хоёр. Тэгээд яг би хотод энэ маань Түнхэл тэгээд за цаашаа явж байгаа. Тэгээд би эндээс Түнхэл шилжиж очиод өөрөө очиод тэгээд гэр бүл болоод тэгээд сайхан хүү. Хүүхэн хоёртой болж яваад тэгээд эхнийх нь тэгээ түгэлээс гараа явсан. Аа, зөв. Нэг усан дээр ажиллаж байгаа зав нь хөмрөөд усан дотор болохоо байгаад бараг 40 цаг болсон. 44 цаг, 48 цаг. Хөөх, тэр одоо тэгээд яасан тэр яг юу болсон юм? Тэр чинь дулаан тэргүй чинь Ерөөгийн гол том гол усч шүү дээ. Тийм шүү дээ, Ерөө гол тий. Тэр нь тийш бид нар Буугантаас дулаан орд 100 гаруй километр газар байгаа юм. За. Тэр яг голоороо явах юм бол бараг 200 километр. Тойроо бушгүй голчлог явна шүү дээ. Аа, тийм. Чигээр бол тий. Чигээр бол 100 километр. Тэгээд тэр бугантаас чинь тэр гол руу чинь одоо 4 м 6 метрийг одоо том гуйлгууд чинь усаар урсгадаг байхгүй юу. Тэр голоор урсгад дулаан ханаа очно. Эрсдэл яах эрсдэлтэй аюултай. За. Нэг л буруугаар эргүүл тэгэл явчих шүү дээ. Тэгж яваад би тэр гуайлан нэг бригадын дарга шүү юм хийгээд тэгээд явж ирсэн. Тэгээд Ерөө гол бол бүр үерлээд бүр савнаасаа халиад бүр зүгээр ерөөсөө далай шиг болсон байсан. Тий. Тэг чи тэд чинь ажиллаж байна шүү дээ бид нар чинь. Тий. Тэгээд завтай. Голоор явж ирсэн гуайлгууд чинь үер болохдоо гадагшаа гараа явчих шүү дээ голоосоо. Тий. Тэгээд гол тазрах гадаа тэр бургастай тэддэг тэр бургастай тэддэг гэж ингээд тарчдаг байхгүй. Завтай. Гурвууд яваад явж байгаа тэгээд. Улаан-Үдээс асарсан нэг төмөр зав байсан шинэ. Шинэ төмөр зав явсан. Тэгээд манай завчин маань бас нэг туршлагач биш л дээ зүгээр. Усан нэг аймаар боргоо байхгүй. Тэгээд тэгэхгүй. За наад боргоо чинь болохгүй шүү чи ийшээ яв. Зүгээр хажуугаар гараа явчихна. Гэсэн яг тэр боргоод орчоод хоп. Тэгээд хөмөрчиж байгаа чинь. Яа. Тэгээд за барагцаас за ямар ч байсан 20 минут бүр ёстой сүггүй усан дотор байсан. Аа, нэг ингээд төмрөөд дарцсан. Хөмрөөд дарчихсан. Дээшээ болохоор нэг ингээ хөмөрцөд юм чинь толгой очоод тулаа дээшээ гаргадаг. Төө тийм шүү дээ. Чи толгоогоо гаргаад ирсэн юм. Энээс дээш гарч ирээд эргээд орчдөг юм байна. Тий. Сэлж чадахгүй бас. Дээрийнх юм тараатглаа. Атгаад бас бүр аваад ахиудаад байсан чинь эндээс дээш гараад ирлээ шүү. Тэгээ ахиулаад байсан чинь бүр уваа гараад ирлээ. Тэгж байтал хөлддөг хатуу юм таарлаа. Ингээд байсан чинь гიშгч болмоор юм шиг. Гიშгсэн чинь бүр ингээ гараад ирлээ шүү. За тэгээ өдөө хоёр байдаг бай. Сумъяа гээд нэг нөхөр маань тэр залуу байсан, сэргээс одсон залуу байсан. Тэгэхээр тэр нэг муухай сэлдэг юм байлгүй. Тэр дотор би миний дараа толгой гараад ирлээ. Тэгэхээр хоёулаа болж явлаа. Тэр хөлдөг юм байгаад хатуу байгаад байгаа юм уу? Одоо ч өнгөрчихсөн байх. Өө тэгсэн нэлээд удсан бүр төдөөс нэг толгой цухуйж ирж байна. Нэлээд зэнэс. Өнөө хоёулаа бүр аргалж яж гэж би биенээс урьж татаж гарч ирсэн. За ингээ гурвуулаа яг ингээд гурвуулаа нэг дор болж байгаа. Тэр хөл бол тэд халдвар юм дээр байгаад байгаа. Том мод унаад үрээд дурсаж ирээд тэгээд тэр голын төрлөө бүр их том мод. Боргоо чи тэр мод боргуулаад байсан байхгүй юу. Тэгээд тэд орж тэгээд за одоо гурвуулаа болж болсон яах. Ер нь хэдэн цаг байсан тэрэн дотор? Тэр Усан дотор уу? Тий. Усан дотор 48 цаг болсон. Тэр чи одоо бараг 2 3 хонож чинь гэсэн үг юм. Тий, харин тий. Тийм газар цачаа гэж хэлж хаад бид гурав гарсан баг. Тэр чи бидний тусч явах гээд заасан газар чи зогссон. Бид гурав байдаггүй. Тэгээд хоноод сөл үг нь хайсан л байгаа юм л да. Тэгэл ямар ч гэсэн тэгээд гараал ирсэн байна. Ир чадлаараа тийм ээ. Тий. Үдээ сайхан наслаа явж байгаа хүн бай. Та ус уух уухдаа болвол тийм ээ. Эрч хүчийг бэлэглэх энергийн эрдэст ус уух хувьтай хүн юм байна та. За. Тий, тэр яагаад тэгэхээр энэ гурван төрлийн юм ус байдаг байхгүй. Тэгээд энэ хоол боловсруулах эрхтэн сайн. Тэгээд нэг хаяа нэг 100 татцсан үед тийм ээ. Тэр архийг одоо гадагшлах процессыг түргэсгэж өгдөг. Тэгээ ус уух хувьтай ахдаа ус өгье. За баярлалаа. Энэ их сайхан ус байгаа та надад. Та надад задлаа дуу шууд. Өндөр насыг насалсан өвгөн Буурал ах минь ээ. Тэгээд би танд энэ за та энэс нэг ав. За би ингээд за. За наадах чинь ямар учиртай юм бэ гэхлээр одоо энэ тархины цусан хангамжийг сайжруулна. За. Цусыг шингэрүүлнэ. Одоо зүрхний шигдээс, цус харуултаас урьдчилан сэргийлдэг ийм бүтээгдэхүүн. Тэгээд миний ах энэ усаараа даруулаад дуутай. А би за. Омега 3 гээд энэ загаснаас гаргаж авдаг. Одоо загаснаас гаргаж авдаг бүтээгдэхүүн. Оо за. Тий. Тэгээд энэнийг эгч та хоёр өдөрт нэг удаа ууж байгаарай. Тий. Индонезийн Ларсен гэж үйлдвэрт үйлдвэрлэдэг. Ерөөсөө цус шингэлдэг ийм бүтээгдэхүүн байгаамаа. За. Тий. За, ёстой их баярлалаа. Тий. Тэгээд сайхан энэ эрч хүчийг бэлгэлдэг энергийн эрдэст усаараа даруулаад уугаад. За. Ивент тэтгэгч эмийн чанар инновацийг эрхэмлэгч Момфа. Омега 3 нь судасны хатуурлыг эмчилж, тархины цусан хангамжийг сэргээн, ой тогтоолд, мартаж санах өвчнөөс урьдчилан сэргийлдэг хамгийн сайн ханаагүй тосны хүчил юм. Иймд эмчилгээний өндөр тун агуулсан омега 3-ыг хэрэглэж байхыг зөвлөе. Эмчилгээний өндөр түнтэй Омега 3 бүх эмийн сангуудаар. Кормега. Таныг бага байхад одоо 85 настай хүн гэдэг чинь бас сайхан нас. Бага балчир нялх жоохон байх чинь аав ээж чинь юу гэж захидаг, сургадаг байв. Одоо та энэ багачуудаа хүүхдүүддээ ер нь юу гэж захиж сургах юм? Ер нь ялгаатай тал нь ер нь юу вэ? Таныг жоохон байх За, ер нь ямар байсан? Одооны хүүхдүүд ямар байх юм? Тий. Би аль өрөг бүл хүүхэд байгаа. Миний өргөж явж байсан ээж аав хэрэг юм захидаг байсан надад. Одоо тэгж явна, ингэж яв, тийм ээ. Одоо янз бүрийн янз бүрийн заа сургасан би байлгүй яг байсан. Тий. Хүүхдүүд одоо энэ үгүүдийг нэг захиад сургаад байсан бол багш та би дээр. Эд нар чи өөрсдөө ёстой өөрсдийнхөө бүгд өөрсдийгөө би дагаад яг хөө бас хэлэх ярих юм байлгүй яг хөө тийм. Амьтны хүүхэдтэй адилхан нэг зодоонууд архи дарсны тэр юм байдгүй. Ийм хүүхдүүдтэй. Энэ долоо дөрвөн охин гурван хүүтэй. Би 18 мянган төгрөгийн сэтгүүрт анх авч илээ. 18 мянга. Тий. За хэдэн он уу? Юу 98 он. Оо за. Тий. Анх тэтгэврт орж байгаа юм шүү дээ. Тий. Тэгсэн чинь одоо өнөөдөр 800 мянган төгрөгийн тэтгэвэр авч байгаа. А энэ үр сад хүүхдүүд бүгд дийлээд 80 гаруй болж байна. Тэгэхээр би тарвишгүй юм байхгүй. Тийм шүү дээ, тийм шүү дээ. Эрхэм баян эрдэм ном дунд баян үр хүүхэд адгийн баян эд хөрөнгө гэдэг үстэй. Тэгэхээр та ч одоо 80 гарan та хоёрын үндэс угсаа ингээд бүгдээрээ салаа мөчрөндүүд 80 гарчихсан байна гэдэг чинь одоо тэгээд тий харин тий. Тэтгэвэр 800 хүрээд үр сад дийлээд 80 гарan авчиж байгаа байхгүй юу? Оо тийм байна. Тийм. 7-оос үржээд одоо тэгээд 80 гарan явчихлаа шүү дээ. Тэгэхээр шим бол. Тэгэхээр хэдэн тэрбумтайгаас илүү баян баян гэж. Тэр чинь жинхэнэ баян баг. Аа нөгөө юунд буцлаад ах шиг байна. Тэгээ хүн хоолоо нэг янзлаадах юм. За энэ хар даа. Энэ нөгөө далайн байцаа. Аа за. Йод, төмөр, одоо омега гээд омега 3 гээд хүний биед хэрэгтэй бүх эрдэс бодисыг агуулсан ийм нунтаг Тийм байна. байцаа. Би танд амсвал энэ их гоё. Наадах чинь их гоё. Гоё юм. Гоё уу? Гоё юм. Тий. Үнэхээр гоё. Кимнами гээд энэ нунтаг нь охоо. Одоо нэг хавтгай бас байдаг шүү дээ, тийм ээ? Хавтгай том том байдаг. Тий. Энэ чинь хоёр янз. Далайн гаралтай бүтээгдэхүүн болохоор ер нь биед их хэрэгтэй. Наадах ижилхэн үү? А? Энэ ижилхэн. Тийм ба. Тий, энэ хоёр янз байгаа. Энэ барбекю гээд нөгөөх нь болохоор энгийн гээд. Тий. Ер нь бид нар энэ далайн гаралтай бүтээгдэхүүн идэж явах ёстой юм байна шүү дээ. Тий. Та хоёр мэдээ голцоо ямар хоол хийж идэж байна? Бид хоёр шөлтэй хоол идэн дээ даа шөл мөл гаргаал. Тийм тий. Шөлтэй хоол. Ёстой тэгдэг байх та. Уг нь дандаа хуурай хоол идэх гээд. Би юу шөл. Аа. Цагаан будааны өлгийн нутаг Харбин мужийн хар хөрсөнд ургуулсан дээд сортын шинэ ургацын цагаан будаа. Later брэнд. Бүх юмны үнэ өсөж байна. Үнийн өсөлтийн эсрэг үндэсний үйлдвэрлэгч Багро брэнд зогсож байна. Категори бүртээ хамгийн доод үнийг тогтоолоо. Та харьцуулаад үзээрэй. Багро. Омега 3 нь судасны хатуурлыг эмчилж, тархины цусан хангамжийг сэргээн, ой тогтоолт, мартаж санах өвчнөөс урьдчилан сэргийлдэг хамгийн сайн ханаагүй тосны хүчил юм. Иймд эмчилгээний өндөр тун агуулсан омега 3-ыг хэрэглэж байхыг зөвлөе. Эмчилгээний өндөр түнтэй омега 3 бүх эмийн сангуудаар. Кормега. Одоо хэдүүлээ эх орны хөрсөнд ургасан Багрогийн одоо хэдүүл хоолтой болж идэх юм чи хийжээ. Маа мэдэх үү? Идэж наатахаасаа хоол болтол. За ёо. За. За чи одоо манай туслах тэр тэнд л нуугдаад тийм ээ. Хэн гэдэг бас эдний охин уу? Үгүй. За. Энэ Шиндамбахын дүү нэг. Оо тийм үү. Аа зөв. Тэгээд энэ хоёрт ирж туслаа. Тийм энэ хоёрт туслаа. Аа. За тэгээ ах нь хоёр дүүдээ эрч хүчийг бэлэглэгч энергийн эрдэс тус өгнөө. Юм гоё ус байгаа шүү. За ёо. Ингээд. За. За ингээ авчих. За манайхаан сайхан хооллоцгоогоорой. За баярлалаа. Тавсаа сайхан хооллоорой гоё хоол хийсэн байна. тий өнөөдөр бид нар ёстой жинхэнэ нөгөө хоньноос хойгуур хоолноос урдуур гэдэг шиг нэг гурван зочин бас шинээр. Тийм байна. Том өргөн, том охин. Тий. Аа танаа Бид хэд ч бас морьтой явж байна. Харин тийм морьтой явж байна тийм бас. Морьтой явж байна. Морио сайн ташуурсан Мундаг байна хоолнд. Мундаг байна. Хоёр өвчин ойрхон ирнэ тий. Аа. Эх орны бүтээгдэхүүн Багрогийн Тийм байна. Эх орны бүтээгдэхүүн энэс хоолндоо холиод идцгээе. Тий. Багрогийн хүрэн манж чинь янзтай шүү дээ тий. Гоё хүрэн манж ёстой сайхан. Даралтай хүнд бол мундаг. Манай Багро чи ерөөсөө үндэсний тийм үндэсний бүтээгдэхүүн 2008 оноос хойш тасралтгүй ажиллаж байгаа юм байна шүү дээ. Тэгээд тий тэгээд 2008 оноос гэдэг чи одоо бараг хэв болох гэж байгаа юм шиг. Тийм нэлээд олон жил болцсон. 20 жил, 20 жил, 10 жил. Германы Гайван даавар хэм техник тоног төхөөрөмжөн дээр тий. Багро бас юм дун дардаг байх нэ. Тийм байна. Цуун дарсан байна. Харин наадах чинь би задлаад өгье. Дунд ногоо чинь гоё сайн шүү дээ. Нэг сайн хоолой хүрээнд их сайн. Тий. За энэс эцгээ ууцгаа. Нэрлэгээд яах вэ? Тэ. Энэ сэрээгээр. Миний хамгийн дуртай дун ногоо. Дун ногоо гоё штэ. Сайхан шөлтөө Сайхан хоол хийж байна. Гоё амттай шөл гоё хоол. Гоё. Манай гоё гоё хоолтой. За манайх хоол ямар байна тэгээд? Оо сайхан байна л дээ. Аа? Сайхан хоол идлээ. Мундаг гоё хоол. Сайхан хоол идлээ. Баярлалаа. За тэр яах вэ? Энэ хардаа одоо саяны орж ирсэн гурван хүн энэ ким юу гээд кимнами гээд энэ далайн нутаг байцаа. Сая хоол хийхэд янз юм байгаа үстэй. Янзын амттай. Тэгээд энэ байцааг энэ 50 граммаар савлагдсан байдаг. Тэгээ будаа агшаагаад холиод идсэн ч болно, тийм ээ. Яаж ч идсэн болно сая сайн харж байгаа тийм болно шүү дээ. Тийм болохоор энийг одоо шинээр орж ирсэн одоо зочдоо. За танд бэлэг болгож байна. За энийг охиндоо хоёр өгнөө. Бүсгүйдээ. За энийг хоол хийж идээрээ. За. А түүнээс гадна газар хоол хийх гээд сая болсонгүй л дээ, газын юм байхгүй болохоор. Энэ болохоор супер гээ Солонгосын газ. Энэ хэмжээ нь хэд байдаг юм бэ гэхээр 220 грамм. А бусд газ нь очиж 200 грамм. Тийм амархан дуусдаг. Тэгэхээр одоо аав хүү хоёрын дунд энэ газыг би өгье. Тэгээ одоо ингээд орон дулаан болж гин. Эрчүүд бид нар чинь хөдөө гадаа нар салхинд гарна. Тэгээ тий хорхог боодгоо хийнэ, махаа шарна. Бид нар чинь онгироод эрчүүд л хоолоо хийгээд эхэлдэг үстэй тийм ээ. Тийм болохоор та хоёрт энэ газыг өргөн барьж байна. Солонгосын супер газыг. За гоё баярлалаа. Тий, түүнээс гадна энэ сая миний хоол хийсэн будаа чинь одоо энэ шүү дээ. Лидер будаа гээд. За гоё гоё будаа. Харбин мужийн хар хөрсөнд ургуулсан Лидер брендийн дороо ширхэг ч хөгзгүй, дотроо ширхэг ч чулуугүй амт гэж янзын сувдан цагаан энэ таван хилийн будааг эгчдээ өргөн барьж байна. Ямар том юм уу гэдэг юм бэ? Баярлалаа, баярлалаа. Баярлалаа. Ямар мундаг улсууд вэ? Бэлэг тараа. Харин тий ямар сүхээр мундаг улсууд вэ? Баярлалаа, баярлалаа. Үгүй би биш одоо манай хамтран ажилладаг байгууллага. Баярлалаа. Хамт олонд нь баярлалаа. Тий. За тэгээ өнөөдөр сайхан өндөр настай ахиндаа хүрч ирлээ. Гэртээ оруулсанд баярлалаа. Настан буурлууд нь найран дундаа цэнгэн сууна гээд Монгол ардын үг нь зэмлэж аян аргаддаг Найгал гол гэдэг дууг. Аа зөв гоё. Хоёр настан бууралдаан зориулаад та бүгдийн сонорыг мялаагаад энэ ардын дуугаар ая дууны эгшгэн цэнгэр хадаг өргөн барья. За баярлалаа. За мундаг ёстой мундаг. Гоё баярлалаа. Ах эгч хоёртоо их баярлалаа. Та бүгдэд баярлалаа. Хамт олонд бүгдэд нь баярлалаа. Гоо мундаг улсууд байна сайхан. Баярлахгүй яах ёстой. Юм аагаад гоё юу. За тэгээд та нарын ажлын өндөр амжилт, аз жаргалтай сайн сайхан явахыг ерөөгөөд урт насалж удаан жаргаж 100 наслахыг нэгдэн ерөөе доо хоёр. 6 хэдэн туг. Хураа хураа. За баярлалаа. Гоё байна. Настан буурлууд минь буянаа хайрла, насаан хайрла. Баярлалаа. Тэгээд дүү нь одоо ингээд явъя да. Явхаас өмнө насаа хайрла, ахтаа нэг сайхан үнсүүлээд дүү нь одоо ингээд явъя да. Насаан хайрла даа. Миний насыг аваарай. За. За баярлалаа. Мундаг мундаг. За дүү нь одоо ингээд явъя да. За баярлалаа.